Би хагарж байгаа гавлын ясны чимээнд дуртай. Миний хувьд аллах хийхгүй байх нь хоол идэхгүй амьдрахтай ижил юм. Александр Пичушкин. 21-р зуунд дөнгөж гарсны дараа Орос улсад шатрын хөлгөн алуурчингийн хочоор алдарсан алуурчны амжигтай цуврал хэрэг гарсан. Оросын холбооны улсад алдартай цуврал алуурчин Александр Пичушкин 2001-с 2006-ны хооронд Москва хотын баруун өмнөд хэсгийн цэцэрлэг төрөлд 49 хүний амийг хөнөөсөн. 5 жилийн хугацаанд тэрээр нийт 52 хэрэг үйлдсэний 49 хүн амийн хэрэг байсан бөгөөд хохирогчд голтуу дунд болон өндөр настай ирчүүд байлаа. Тэрээр шатарт маш их хайртай тул шатрын хөлгийн 64 нүдийг дүүргэх хүртлээ хүн алхахар шийдсэн бөгөөд нэг хүн алхах хүртээ өөрийн шатрын нэг нүдэн дээр нэг ширхэг зоос тавьж хөлгийг дүүргэхээр зорьсон байлаа. Үүнээс л түүнийг шатрын хөлгөн алуурчин хэмээн нэрлэдэг аж. Тэрээр 4 настай байхдаа савлуураас санамсаргүй унаж толгоогоо цогсон байна. Тэр цагаас хойш түүний зан чанар догшин түрмгий болсон. Эцэст нь ээж нь түүнийг хөгжлийн бэрхшээлтэй сургуульд явуулахаас өөр аргагүй болжээ. Гисэн хэдий ч сургуулийн хүүхдүүд Александрыг байнга дээрлэгж, бичлэн дайрч, тэнэг гэж дууддаг байсан нь Александрын гүн дайсагналыг улам хүчтэй болгосон нь дамжиггүй. Ээж хүү хоёрын амьдрал маш хэцүү байсан. Александрын өвөө тэдэн дээр үй үй ирдэг байсан бөгөөд удалгүй өвөө нь энэ хүүхэд үнэхээр ухаантайч зан чанар нь жаахан хачин байсныг олж мэдв. Пичушкин багдаа аавыгаа алдаж, ээж нь амжиргаагаа залгуулж байсан учраас түүнийг үргэлж дотор байранд нь ганцаар нь үлдээдэг. Тиймээс тэр ар гэрийн халамжгүй ганцаарлаар дүүрэн өссөн байдаг. Удалгүй өвөө нь түүнийг өөр дээр авсан ба Пичушкин түүнээс гэр бүлийн хайр халамжийг анх мэдэрч түүнийг цорын ганц хамаатна гэж үздэг болжээ. Өвөө нь түүнийг ном уншиж сурган хамгийн гол нь оюуны тоглоом болох шатарт суралцуулахар шийдсэн. Александр шатар тоглолт сурж байхдаа төрөлхийн авяас чадвараа харуулж удалгүй олон тоглолтод ялалт байгуулсан нь түүнд залмих ялагч байх сэтгэлийг төрүүлсэн. Гисэн хэдий ч түүний өсвөр насанд ирэх үед өвөө нас орж тэрээр төрлөх хотлогоо бусаж ирсэн байна. Өвөөгийнх нь нөхөл Александрын хувьд маш том цохилт болсон. Архин дурлаж уй гашууга дарахын тулд арх удаг болсон. Хачирхалтай багийн аж зан нь иргэн ирж өөртөө итгэх итгэл нь буцаад алга болов. Түүнд өөрийгөө таних, оршин тогтнох мэдрэмж дутмаг, дээрээс нь сургуультай гадуурхагдж, дээрэлхүүлж байсан тул одоо түүнд хүслээ илэрхийлэх өөр сувг, өөрөөр хэлбэл алах хэрэгцээ үүсэх бол. Пичушкин талигач өвөө нас барсныг уруулт гэж бодож, өвөөгөө үзэн ядж эхэлсэн байна. Тиймээс тэр аллахын байгаа дунд болон өндөр настай эрчүүдийг онилдог болсон нь хожим илэрсэн. Өвөөгөө алдсан Пичушкин ээжийнхээ талд босож ирсэн боловч ээжээсээ маш хөндөй буюу тэд дахиж их хүүшиг харилцаатай байж чадсангүй. Хүү өөртөө хань болгож нохоо тэжээж эхэлсэн. Ганцаардмал хүү чөлөө цагаараа нохоогоо салхилуулахаар гэрээсээ холгүй орших Пицевскийн цэцэрлэг төрөлөнд зугаалдаг болов. Гэсэн ч байгалийн жамаар түүний цорын ганц хамтрагч болох нохой нүхэж Пичушкин түүнийг уг цэцэрлэг төрөлөнд оршуулж нохондоо зориулсан ёстол үлджээ. Хожим цагдаа нар мөрдөн байцаалт явцад Пичушкин нохооныхоо буршны ойролцоо аимшигт гэмтэргүүдэд хийдэг байсныг тогтоосон. Пичушкин хөршүүдийнхаа нүдэн дээр үргэлж ийдэг хүүхэд байсаар ирсэн боловч тэр галзуу дүү төрхөө нууж байсан. Пичушкин 18 настай байхдаа өөрөөр хэлбэл 1992 онд тэрээр ангийнхаа охин дурласан байна. Гэхдээ охины араас гүйдэг олон залуус байж Пичушкиныг тоогоогүй улмаас тэр уур хилэн атаргалтай автаж аимшигтай бодлууд түүнд хуралдаж эхэлжээ. Түүний анхны аллах өнөөх охинтой уулздаг байсан ангийнх нь хүүхэд байсан бөгөөд тэр зөвхөн хорм уг санаа зогсохгүй үүнийг хийхээр зориглож Пичушкин өрсөлдөгчөө орон сууцны дээвэр дээр тамхи татгаар явхад даган очиж улмаар гинэтхэн байшингийн дээврээс түлхэн унгаан алжээ. Үүний дараа цагдаа нар Пичушкиныг олж байцаасан боловч тэр хэлэх үг үйлдэлээ аль хэдийн бэлдсэн байж эцэст нь цагдаагийн мөрдөн байцаалт үр дүнд хүрээгүй бөгөөд хэргийг амиа хорлолт хэмээн хаасан байна. Өрсөлдөгчөө түлхэн унгах агшинд урд өмн байгаагүй их догдлыг мэдэрч хэрэг тэр энэ ташаалыг мэдэрхийг хүсвэл хүмүүсийг үргэлжлүүлэн алах ёстой гэдгийг мэдэж байна. Гисэн хэдий ч дараагийн 9 жилийн хугацаанд Александр дахин гэмт хэрэг үйлдсэнгүй. Тэрээр 2001 он хүртэл нэгэн супермаркетэд ачгчаар ажиллаж аимшигт аллахын төлөвлөгөөг боловсруулж байлаа.
Ингээд 2001 оны зун тэр аллахаа эхлэв. Пичушкиний сонгосон анхны байн 19 настай Марина Фричева гих бүсгүй байла. Фричева бол Москвад дөнгөж нүүж ирээд байсан охин юм. Тэр дөнгөж 19 настай ч 6 сартай жирэмсэн байсан ба Бицевскийн цэцэрлэгт төрөлнгийн ойролцоо амьдардаг байла. Бүсгүйг метроны буудал дээр багт нь Пичушкин түүн дээр ирсэн бөгөөд яриа өдөн улмаар цэцэрлэгт төрөлнд арх ухыг санал болгожээ. Пичушкин ээлдэг сайхан хувцсан байсан тул Фричева эргэлдсэн боловч түүний дагаж цэцэрлэг төрөлнгийн ой хүртэл явсан. Архийг ихээр уух дуртай нь үнэхээр Оросын үндэстний онцлог үлээ. Гэвч Пичушкин Фричевааг ойруу аваачсны дараа гинэт сайхан уцалсан ноёнтон байснаа зэрлэг аратан болж хувирв. Тэр бүсгүйг үснээс нь барьж аваад зодож икссэн. Зодсныхаа дараа Пичушкин Фричевааг шууд худаглуу түлхэн унгасан. Худгийн гүн 6 метр байсан бөгөөд энэ нь юрдийн усны худаг биш, харин бохирын худаг тул дотор госны азар нилээдгүй юм байж. Эцэст нь 1 цаг гаруй тэмцсэний эцэст Фричева худгаас гарч ирэв. Маргааш өглөө нь хажуугаар нөнгөч буй хүмүүс түүнийг олох хүртэл эмхтэй ойд хизүү шөнийг өнгөрөөж. Пичушкин Фричевагийн сэтгэл зүйд ноцтой хохирол учруулсан тул тэрээр удаа хугацаанд хар дарсан зүй зүдэлж худаглуу унсан жинхэнэ шалтгаан бусдад хэлж зөрхөлсөнгүй. Харин санамсаргүйгээр худаглуу унсан гэж мэдгдсэн байна. Пичушкин анхудаага гинт хэрэг үйлдсэн нь энэ байлаа. Алуурчин туршлагагүй улмаас Фричева санамсаргүй байдлаар амьд үлдсэн ч Пичушкиний алх арга нь улам бүр чадварлаг болж байлаа. Фричева алуурчны гараас амьд үлдсэн 3 хүний нэг бөгөөд түүний анхны бай болсон ч амьд үлдсэн нь азтай хэрэг байсан. Пичушкин ихэвчлэн Каховская метроны буудлын ойролцоогоор тэнүүчлж явдаг байв. Түүний байн ойр хайр цоглордог дунд болон өндөр настай архичин ирчүүд байсан. Тэр бай сонгохдоо тэднийг дагах шалтак болгон арх ухаг өрнө, урих газар нь өнөөх цэцэрлэгт хүрэл. Пичушкин ойд ирснийхээ дараа тэдний бэлтгэлгүй байдлыг дайлимдуулан эсвэл согтхойг нь хүлээж, толгойлон ган хоолой алх зэрэг хатуу зүйлээр цохиж ухаан алдуулах юм уу шууд хөнөдөг байж. Аллах хийх болгондоо өөрийн гараар зурсан шатрын хөлгийнхөө айлг нүдэнд зоос хийж дугаарлах болсон. Хохрогчд орон гэргийн хүмүүс учраас тэдний өхөл богино хугацаанд хэний ч анхаарлыг татахгүй тул аллах нь дондсон Александр эрх чөлөөтэй явсаар байла. Тэр хохрогчдыг хүнд юмар цохих эсвэл шууд олсоор бомилдог байв. Гэвч эдгээр алх аргууд нь эцэстээ Пичушкиний хэрэгцээг хангаж чадахгүй байсан тул тэрээр илүү галзуу арга бодож олжээ. Өөрийн гэсэн өрөмц улмар үлдээхийн тулд гавлын ясанд нь архины шил чихэж зэрэмдэгдэг болсон. Цагдаа нар хохрогчдын цогцыг шалгаж явах үед зарим хохрогчдын толгойд архины шил чигсэн байсан нь хүмүүсийг хөнөөсний дараа толгойг нь нүхлэн дараа нь архины шилийг хохрогчийн толгой руу хийсэн гэсэн үг байлаа. Суврал алуурчин бүр хэн нэгний амиг хөнөөхтөө дур тавих гэж оролддог гэж эрүүгийн сэтгэл судлалын мэрэгчлэтнүүд дүн шинжилгээ хийсэн бөгөөд Пичушкин энэ үйл явц хэр хэрцгээ байх тусмаа таашаалыг улам хүчтэй болгодог гэж шулуухан хэлсэн байдаг. Пичушкин олон гэмт хэрэг үлдэж цэцэрлэг төрөлнгийн ойд ийм зүйл тохиолдох бүрт ойр хавийн хүмүүс сандарч эхлэв. Үл мэддэгдэх алуурчны хүмүүсийн анхны өгсөнэр нь Бицевскийн цуврал алуурчин гэдэг нэр. Эдгээр хэргийг нэг хүн үйлсэн гих янз бүрийн шинж тэмдгүүд ил болоход цагдаа нар энэ асуудалд анхаарлаа хандуулж эхлэв. Улмаар цэцэрлэг төрөлөнд тагнах ажиллагааг эхлүүлсэн. Ингээд алуурчин болоод цагдаа нарын хооронд нуур хулганы тоглоом эхэлсэн. Алуурчин маш сэрэмжтэй ухаалаг байсан тул цагдаа нарыг өдөө хатгаж аллагуудаа хийсэр байсан бөгөөд энэ тоглоомонд Пичушкин яасан байна. Тэр өөрийнхөө нүглийг хэр ноцтой болохыг огт тоодоггүй байсан. Тэр зөвхөн алах хүсэл гажуудсан хэрэгцээгээ шоронд орсон тохиолдолд алдна гэдгээс л санаа зовж байлаа. Пичушкиний баривчлагдхаас өмнөх хамгийн сүүлчийн байн супермаркет дах түүний хамтран зүтгэгч Марина Маскаржова байлаа. 2006 оны 6 сарын 1 өдөр Пичушкин Маринагийн гэрт ирж түүнийг зугаалахыг урьсан байна. Тэд хамтдаа явсан боловч Марина өрх толгойсон ихийнхээ хувьд хүүдээ хаашаа явж байгаагаа хинтээ явж буйгаа мөн Александрийн утасны дугаар зэргийг бичсэн зурвас үлдээсэн байж. Пичушкин аллахаа зогсоохгүй бол цагдаа нар түүнийг гарцаагүй барих болно гэдгийг ойлгож байлаа. Гэсэн ч тэр аллахын төлөвлөгөөгөө зогсоож чадсангүй.
Учир нь тэр 64 нүдийг дүүргээгүй байгаа. Эмэгтэйг ойд аваачин мөнөөхөл аргаараа зэрлэгээр хөнөөсөн бөгөөд энэ завсар ээж нь ирэхгүй утсанд хүү цагдаад мэдэгджээ. Цагдаа нар өнөөх зурвасын дагуу Пичушкиныг шалгаж эхлэв. Хэрэг үлдэгдсэн өдөр Марина Пичушкинтэй хамт явж байгаа хяналтын камерын бичлэг гарч ирсэн. 2006 оны 6 дугаар сарын 15-нд цагдаа нар Александрыг байрнаас нь баривчилсан байна. Баривчлагдсныхаа дараа тэрээр шатрын самбарыг бүхэлдэн дүүргэхийн тулд 64 хүний хөнөх зорилготой байсан ба мөн 63 хүний амин төрсөн гэдгээ хүлээсэн. Гэсэн ч удаа хугацааны мөрдөн байцаалтаар 49 аллагыг л тогтоож чадсан аж. Шүүх хэргийг олон нийтэд нээлттэй болгохоор шийдсэн Оросын эрүүгийн шүүх хуралдаанд маш ховор тохиолдолд байлаа. Түүнийг нийгэмд маш муу нөлөө үзүүлсэн тул олон нийтэд сэрэмжлүүлэг мөн гэмт хэрэгтнүүдэд сануулга болгохоор шийдсэн энэ байсан юм. Мөн аллахын маш олон тохиолдол байсан учраас шүүх хурал 2 сар гаруй хугацаанд өнгөрсөн. Эцэст нь 2007 оны 11 дугаар сарын 29-нд шатрын хөлгөн алуурчин Пичушкинд шүүхээс бүх насаар нь хорих ял оноож чөтгөрийг эцэст нь торонд хоржээ. Орос улс хэдийгээр цаазаар явах ялтай боловч хуулийн шинжилэлт олон улсын гэрээний улмаас 1996 оноос хойш цаазын ялыг оноогоогүй байдаг. Нэгэн цагт Пичушкины мэдэлд байсан Пицовскийн цэцэрлэг төрөлн эцэст нь тайван байдалтай эргэн орж дахин хосуудын болцох газар болсон. Александр Пичушкин хэлэхдээ тэр аллагыг тоглоом гэж үздэг бөгөөд цорын ганц харамсдаг зүйл нь шатрын хөлгийг дүүргэж чадаагүй явдал юм гэж хэлжээ. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн дугаараар иргэд уулзъя.